Надад асуулт алд уу санал байна. Би энэ нээлтээ сонсоход яаж явах юм бол гайхал байна л да. Нэг тодорхой хэмжээнээс засгийн газраас байх юм уу, төр хороноос байх юм уу, нэг мэдээлэл зөвлөлт тайлан майлан сонсох байл гэдэг. Тухайлбал төр хорооны тайлан сонсох юм уу, яах вэ? Тэгэхээр чинь төр хорооны дарга мань өөрөө энэ сонсголыг өдөртнө хчглэж чинь тэгээ хэрвээ төр ороо мэдээлэл тайлан майлан оруулбал яах вэ? Тэгээ чи төр орооны хорооноос чинь байх гişүүд оролцогч гэсэн асуулт масуулт яа. Тэгэхээр энэ төр орооны дарга чинь тэр асуулт масуултанда хариулмаар юма бэлдмээр үүдэг. Тэгээ өөрөө хуралдаан сонсгол өдөртнө гэдэг ин гिचглээ чинь жоохон зовлонтой болчих юм шүү даргаа би удаатах. Тэгэхээр тэр төр хороон тэр тайлан майлангаа тавьдаг тэр асуулт масуултанда хариулах тэр юм хариуцаад байнгын хорооноос тэр хуралдаан даргалах гэдэг нэг хүн тэр бол оройлгүй нөхөр нөх хурдтай удирдах нөхөр бай хүн байх нь шүү дээ. Тэр нь тусдаа байвал яасан юм? Би бол тийм саналтай байх. Хөгжлийн банк чинь бас тэгсэн шүү дээ. Ажлын хэсгийг ахлах чинь гээд Батмөр гişүүн тайлангаа мэдээлэл хийгээд Бат Эрдэнэ байгаа тийм ээ. Манай Бат Эрдэнэ гişүүн тэр нөх сонсголын удирдна гэдэг ингээд явц. Тэгвэл нөх төр хороод чинь өөрөө тэр хөтөр өнөх ажлыг хиймээр тэр нөгөө мэдээлэл цуглуулмаар илтгэл тайлангаа мэд юм аа бэлдмээр асуултанд хариулна гэх. Тэгээ нөгөө дарга маань өөрөө хуралдаа удирдах чиг ингээд байд. Тэгээд жоохон асуудал жоохон зовлонтой хүндрэлтэй гарчих. Тэгэхээр энийн ялгаа төр хорон төр тайлан байлгаа бэлдэх асуулт хариултанд хариулах юм ин одоо чөлөөлж өгөө. Тэгээд тэр банк ороноос болдог уу тэр хууль одоо захиргаа махим зөрчигдэхгүй болов банк орон өөр нэг хуралдаан даргах шиг хүн гаргаад тэгээд одоо явуулж болохгүй. Би бол тэр нь илүү оновчтой зохион байгуулалтын зүгээр болов гэж удаатай. Тэгвэл энэ дараач одоо тэгээд тэр төр орных ажлыг хаяад энэ сонсгол бэлтгэх юм руугаа оргоод ингээд байх уусууд хурал молд оруулах уусуудын нэрмэр гаргах шахсаалт гэж суужаад ингээд явчих юм биш үү? Тийм учраас бол төр орог нь одоо ажлаа их нөхцөл боломжийг энэ тэр мэдээлэл тайлангаа бэлтгэх асуулт масуулт хариулах тэр ажиллах нөхцөл боломжийг хангаж өгөөд тэр өдөртөх хүний одоо өөр нэг хүнээр ингээд явж болохгүй юм уу? Тий. Ойлгосон. За яг хөө зүгээр Гамболт гүшүүн та яг хөө тайлбар яах вэ? Яг хөө би зүгээр ингэж бодож байна. За яг хөө та юуг хэлчих. Одоо сая өөр талаас тайлбар тавьчих. Би бол ерөнхийдөө сая энэ Чинзэрэг гүшүүний гаргаж байгаа саналыг бол үндсэлтэй гэж байна. Тийм учраас өмнөсөө байнга орон дотор одоо бас төрүүч юм бас жишээ байна шүү дээ. Одоо Батмөр гүшүүний төр хяналтын орооны тайлан сонсохдоо бол тэнд гээж явсан. Энэ бол одоо сая яг одоо энэ зохион байгуулж байгаа энэ нээлтээ сонсголч нь бол энэ бас энэ төр орооны 6 сарын хугацаа ажил хугацаанд дуусаад энийх нь бас явцын тайлан сонсоод давхар хийчих гэдэг агуулга байгаа юм шүү. Тийм учраас бас мөрс санал орооч. За гамбал гүшүүний микрофон нэг нэ.